дээр ингээд бүгд алдсан шүү дээ. Тэгээд одоо тэмхүү байдлаар ярих гэж байгаа. Бид нар өөрсдөө ногоо цэцэрлэг гэдэг юм нэ шүү дээ. Төлөөлөгөө авч бидний улсын төсвөөр хийх ёстой ажил руу бид нар дайрч ороод ирэхгүй байхгүй. Бид нар жинхэнэ өөрсдөө хийх ёстой ажил хороотынхаа иргэдтэй, хороотой орон нутгийн төсвийн хөрөнгөөр юу хийх вэ? Яг тэр тухайн асуудал яа. Хаа байсан хамаагүй тэр төлөөлөгчдийн тэр ногоо цэцэрлэг эдрийг бол тэд нар өөрсдөө хийх ёстой байхгүй. Тэдрийг хийж чадахгүй бидний мөнгөөр хийж байгаа гэдэг нь бид нар тэдрийг шөмбөрлөх ёстой. Аян төрхийнхэн бол өчтдээ яагаад тэр дөрөвөн цэцэрлэгийг өчтдээ бид нар тэрх мөнгөөр хийчихвээ. Та тэр улсын төлөөс авах мөнгөөр хийх ёстой. Тэр мөнгө манай хороонд ингээд 100 дуус хай өгөх ёстой шүү дээ. Одоо тийм л хаан уулынхын дэгцэн байна. Хаан уул яаж тэгж хойрч чадсан бэ? Алуу босоод туршлага яриач гэж. Өнөөдөр улс бол тийм их байх ёстой. Түүнээс дүүргийн байлдаа бүтэцсэн ямар юм тэр дөр депутат юу төлөөлөгч юу хийгээд байгаа гэдэг нь бид нар огт сонирм биш юм ерөөсөө. Бид нар ерөөсөө орон нутгийн өвчлөлийн сангийн хөрөнгийг хороотойхоо иргэдэд яаж хүртээх вэ? Хороотойхоо иргэдээр яаж ажил хийлгэх вэ? Тэр талаар ярилцах ёстой болох гэж бодож байна. Би өөрөө